За guys. Stand off тоглож байна. Хоёр эсрэг хоёр хийж байна. Анхны нөгөө микрофонтой бичлэг болохоор сандраад сайн юм хэлж чадахгүй байна. Сайн юм хэлж чадахгүй болохоор лайк дараад өгөөрэй. Анхны болохоор ямар дунгуун бэ? Өөр хүн буудах чагаад урдуур ороод үхэх. Азгүй юм. Энэ видео болохоор лайк саб дараад өгөөрэй. Надтай найз болмоор байвал энэ тоглолтын дараа ID-гаа харуулчихъя. Над руу найзын хүсэлт явуулаарай. Оо. Уг нь би энийг айлын баг манай баг гэж авсан шүү дээ. Оо, галандаа шатаж өглөө өө. Болвол хоёр эсрэг хоёр хийж болно. Манай дүү юм уу манай баг руу орчиж болно. Би нэг жоохон муу юм угаасаа л муу л та. Байга онож чадахгүй юм дөө. Манай багийн үн л нэг жоохон гайгүй орох. Гайгүй л тоглодог бол той. Энэ айлын багийн про плеертэй зураг нь аймар дүнгүй зурагтай. Манай хүн гранатаа шидчихдэг юм багт. Пүү ямар. Ямар дүнгүй юм. Ханта юу хийгээд байдгийг? Оо, сумаа цэнэглэсээр байтал манай хүн алчлаа дөө. Оо, яах юм өө? Суугаа, суугаа өө.. Би тэгээд уг нь таблетээс ээж хураачихсан. Ээж хураагаа өгөхгүй байгаа. Уг нь ээж хураачвал би уг нь Roblox дээр тэгээд нөгөө бичлэг хиймээр байна. Даанч Blox дээр бичлэг хиймээр гэл. Энэ миний ID 24 51 34 88 9 миний ID. Нэг хүн явуулсан байна. Тоглоомд байгаа л дөө. За, найз орж ирэх юм болоо. А, айлын багийн саяны хүн байна. Орж ирэхгүй бол өөр ганцаараа тоглолтоо орж ирэхгүй. Би нэг 18 level тэй та харж байгаа бай. Ер нь та сонсч байвал коммент бичээрэй. Сонсч байвал миний би сонсогч нь сонсогч байгаа мэдэхгүй байгаа. Жоохон ханиад хүрсэн байгаа. Аль руу нь орох вэ? Ямар өө гар галзирж байгаад өөр баг руу орчихлоо. Өө, тоглоом дөнгөж эхэлжээсэн юм уу? Жоохон байж байгаа. Айлын багууд бас энэчээс хоцорчээд юм билээ. Би бас ийм буунууд аймар headshot хийдэг шүү дээ. Ялангуяа энэ аймар headshot хийдэг шүү дээ. Намайг бүр тэр буугаар аймар олон удаа би бүр аймар удаа хүрчихсэн шүү дээ. Би бууцж явцсангүй. Ингээд хүмүүсээ яагаад суугаад байгаа вэ? Ногоон цэгийг харж байгаа хүн хөдлөөд байгаа. Босвол ингээд жоохон мөрийн суувал яадаг. Өө, гайгүй онодог байгаа. Усаа аймар гацчлаа. Йоо, эсэ ямар дангүй үйлдэл хийж. Энэ чи хүн төрөх аймар аюултай. Би мэдсэн ч гэлээ сая андуураад ийчлээ. Би сая уг нь энэ буг аваад тасан болж. Яа, 9 минутын бичлэг. Яа, үхчихлээ. Энэ map дээр бүр снайпер шал дэмий юм билээ. Ямар онодгүй юм бэ? Эсэ бут гацсан уу? Эсэ ямар аймар алчуу. Би тийм дайсар руугаа үсэрч орох аймар дуртай. Даанч дандаа үхдэг. Би жоохон дууг юм. Энэ одоо донкому бүр төрөх төр хотч ивэл яах вэ? Йой. Йоо, энэ чи байсан биш чи хараа сая. Ийм энэ Standoff дээр багийн ажиллагаа бол маш их хэрэгтэй юм билээ. Би данч байгаа юм байна. 11 минут бичлэг хийж дараагийнхаа дугаараар өнөөдөртөө хоёр тоглоом тоглож өгсөн. Нэг нь болохоор энэ Standoff, нөгөөх нь Mobile Legends. Би Epic цолтой байгаа. Epic яа, ямар аймар онтын. Тийм, би энд юм нэг ёо юм ярихаар дандаа үхээд байх юм дөө. Өө.